Цаана хүүхдүүдээ. За та нар маань гэртээ гэр бүлийнхнийгээ хамгаалаад, өөрийгөө хамгаалаад сайн сууж байгаа бахаа гэж багш нь найдаж байна. За өнөөдрийнхөө хичээлээ бүгдээр монгол тайлбартаагаар явъя. Өнөөдөр бүгдээр conditionals and mixed conditionals буюу монгол хэлээр нөхцөл болзол төгөлбөр гэж хэлэгддэг дүрмийн талаар ярилцсанаа. За гэхдээ conditionals-ыг болохоор хэдүүлээ quick review хийх маягаар яриад явна. Харин mixed conditionals буюу яг танай толгойг эргүүлээд байгаа, хийхэд хэрэгэлзээ дөрүүлээд байгаа тэр хэсэг дээр илүү жоохон тайлбартай явъя гэж багш нь бодлоо. За 0, first, second, third conditionals-ууд. Эдгээр маань бүгдээрээ дүрм суурьтай тийм үү. Тэгэхээр энэ conditionals-уудыг чи хэрвээ ямар нэгэн эргэлзээгүйгээр алдаагүйгээр ч юм уу хий гэж бодох юм бол дүрмээ маш сайн мэддэг байх хэрэгтэй. Дүрм гэж юу хэлээд байна гэхээр zero conditional дээр байгаа condition result нь юу юм бэ? Ямар цагтаа бичигдээд байгаа юм тий? First conditional дээр байгаа тэр if clause ямар цаг дээр байна? Түүнээс гарч байгаа result нь main clause ямар цаг дээр байна гэдэг аягүй сайн тогтоож ойлгож өөрийн болгож иж энэ дөрвөн conditionals-ыг хооронд нь ялгаж таних чаднаа. За тэгэхээр хэдүүлээ эхлээд илчилтэй ярив. За хоёр хэсгээс бүрддэг if clause буюу гишүүн өгүүлбэр, main clause буюу гол өгүүлбэр. За энэ гишүүн болон гол өгүүлбэр маань хамтдаа нийлжиж тухайн conditionals-ыг үүсгэнэ. Гэхдээ аль цаг үед хизээ тэр үйл явдлын үр дүн гараад байна гэдгээс шалтгаалаад өөр цагуудыг хэрэглэдэг байгаа тийм ээ. Okay. Clause express hypothesis and main clause express result. Тэгэхээр hypothesis гэдэг маань таамаглал гэдэг тийм таамаглал бүхий үйл явцыг хэлээд байгаа. Тэгвэл тэр үйл явцын үр дүнийг main clause илэрхийлдэг. За дараагийн жишээнээр if I study, I will pass the exam. But the next one is I will pass the exam if I study. Тэгэхээр энэ хоёрт маань таслалын ялгаа байгаа юм тийм. Та нар суралцсан байгаа хаа. Тухайн өгүүлбэр маань clause буюу гишүүн өгүүлбэрээр хэлсэн тохиолдолд дагалдан одоо ханаас нь орж буй main clause таслал тусгаарладаг байгаа. Харин clause-аар эхлэхгүй тохиолдолд таслал шаардлага байдаг. За энэ ерөнхий хэлбэрчлэл байна тийм ээ. Zero condition was used to talk about general truth and scientific facts, and also the situation. If the situation is true for you, you will use zero conditional. Тэгэхээр zero conditional маань харьцангуй хамгийн одоо тогтооход амархан, ойлгоход амархан, хэрэглэн амархан ийм нөхцөл өгүүлбэр байдаг тийм. За if-аас present simple түүний дагалдаад present simple ордог. Ямар үед zero хэрэглэгдээд юм гэхээр ерөнхий үнэн зүйлсийн тухай бид нэр ярьж байгаа үед. Тухайн одоо нөхцөл байдал, тухайн баримт баталгаа маань шинжлэх ухаанаар батлагдчихсан байгаа үед мөн тухайн нөхцөл байдал чиний түүний үр дүн нь чиний хувьд үнэн байгаа тохиолдолд zero conditional-ыг ашигладаг. За жишээ рүү гаръя. If I read in the car, I always get sick. So this sentence is so true for me. It makes me sick when I read in the car. За if you boil water, it evaporates. If we boil water, it evaporates. За тэгэхээр бид нар усыг 100 градус буцалгадаг. Буцалгах тусам энэ маань ууршаад байдаг тийм. Тэгвэл энэ л үнэн. Энэ шинжлэх ухааны батлагдсан баримт үнэн. Эхний үйлбэр би шинэ одоо ямар нэгэн зүйл уншаа утснаас ч юм уу, таблет ч юм уу, ном сонин ч юм уу уншаад явж байгаа тохиолдолд би одоо нөгөө дотор мухаа орогдог. Тэгэхээр энэ миний хувьд үнэн. Гих зэргийн өгүүлбэрүүдийг zero conditional дээр бичдэг, ярьдаг, хэлдэг. Okay. First conditional. Used to talk about a possible or likely situation in the future or in the present. За. Тэгэхээр possible гэхээр боломж яриад байна тий. Likely гэхээр одоо илүү боломжтой. Тэгэхээр тухайн situation маань одоо үйл явдал нөхцөл байдал маань ирээдүйн цаг дээр юм уу эсвэл одоо цаг дээр боломжтой, маш их боломжтой үр дүн харуулж байгаа үед first conditional хэрэглэгддэг гэсэн. За, хэлбэрчлэлт нь болохоор if-аас present simple,
буюу conditional present simple түүнээс гарч байгаа үр дүн нь will infinitive or modules infinitive. Тэгвэл тэгнэ гэсэн санаах нь шүү дээ. If it rains, I will stay home. Хэрвээ бороо орох юм бол би гэртээ байна. If it rains, I might decide to stay home. Хэрвээ бороо орох юм бол би гэртээ үлдэхийг шийднэ. Би гэртээ үлдэж магадгүй. Might гэдэг маань will гэдэг утгаар бас ордог. If it rains, we can't go. Хэрвээ бороо орох юм бол бид гадагшаа гарахгүй. Тэгэхээр if clause маань таамаглал одоо тэр condition, situation илэрхийлдэг тийм. За тэрнээс гарах үр дүнг main clause илэрхийлдэг гэдэг маань энэ дэр харагдаж байгаа. Second conditional. Used to talk about a hypothetical or unlikely situation in the present or in the future. And also, you can use this conditional when you give advice or a suggestion to somebody. Тэгэхээр hypothetical or unlikely. За энэ юу гэсэн утгатай юм бол hypothetical гэхээр it's not going to be happen, right? It's not going to happen. It can be happen. It's really unlikely that's going to happen. Тэр нь үнэхээр боломжгүй. Unlikely гэдэг маань likely боломж байсан unlikely гэх боломжгүй болоод явчихна. Тэгээ ийм нөхцөл байдлыг үр дүн ирээдүй болон өнгөрсөн цаг дээр илэрхийлэгдэх үед second conditional хэрэглэгдэнэ гэсэн. Нөхцөл байдал өнгөрсөн цаг дээр болоод түүний үр дүн одоо юм ирээдүйн цаг дээр илэрх үед гэсэн. За мөн хин нэгэнд чи заавар зөвлөмж өгж байгаа тохиолдолд энэ цагийг хэрэглэнэ. Тэрчлэн Fiana's past simple маань conditional илэрхийлж байна. Нөхцөл байдал үйл явдлыг илэрхийлж байна. Түүнээс гарах үр дүн would infinitive хэлбэр бичигдэнэ. Result. If I studied, I would pass the exam. Хэрвээ би хичээлээ хийсэн бол би шалгалтын дээрээ тэнцэнэ. If I were you, I would accept the invitation. Хэрвээ би чи байсан бол би чиний оронд байсан бол би тэр урилгыг хүлээж авна. Тэгэхээр авах байсан тий. Тэгэхээр hypothetical гэдэг үгний бас нэг одоо маш ойлгомжтой жишээ нь if I were you гэдэг хэлбэр байна. Бид нар хин нэгэн хүнийг оруулж чадахгүй тийм ээ. Хин нэгэн хүн биднийг оруулж чадахгүй боломжгүй. Тэгвэл яг ийм нөхцөл байдлыг hypothetical or unlikely situation гэж хэлээд байгаа. За эндээс ойлгомжтой баха. Third conditional. Used to talk about an unreal or imaginary situation in the past and regrets and criticism. Тэгэхээр гуравдугаар нөхцөл төгөлбөр маань одоо цаг маань condition and result аль нь өнгөрсөн цагт болсон. Өнгөрсөн үр дүн нь гарчихсан өнгөрсөн үйл явдал нь болчихсон тохиолдол хэрэглэгддэг. If past perfect if you has past perfect за түүнээс гарах үр дүн would have past participle дээр бичигдэнэ. If I had studied, I would have passed the exam. Хэрвээ би сайн одоо хичээлээ сайн хийсэн байсан бол хэрвээ би сайн суралцсан байсан бол би шалгалтандаа тэнцэл байсан. Тэгэхээр энд яаж хичээлээ хийгээгүй байсан байж тээ. Тэгээд түүнээс гарах үр дүн нь шалгалтандаа тэнцээгүй бай тээ. Тэгэхээр энэ одоо бид нар өнгөрснийг өөрчлөх боломжгүй өнгөрсөн рүү буцаж очих боломжгүй учраас энэ нөхцөл байдал unreal буюу imaginary хэлбэрээр 3 дугаар нөхцөл цаг дээр бичигддэг гэсэн. If you had told me about a problem, I would have helped you. Хэрвээ чи надад тэр асуудлын тухай хэлсэн байсан бол би чамд туслах байсан шүү дээ. Тэгэхээр тэр асуудал тэр хүнд мэдэгдэлгүйгээр болоод өнгөрцөн. Хэрвээ мэдэгдсэн байсан бол тэр хүн найздаа туслах байсан байна. За аль нь нөхцөл байдал нь үр дүн нь өнгөрсөн болоод одоо ахиж өөрчлөгдөхгүйгээр дуусжээ. За тий ийм imaginary тэг хэл байсан юм да. Тэ? Тэгээ нөхцөл байдал нь одоо өөрчлөх боломжгүй ийм тохиолдолд third conditional хэрэглэгддэг гэсэн. За одоо хэдүүлээ ерөнхийдөө conditional-ийнхаа тухай багц одоо review-гээ хийгээд ингээд дуусгая тийм ээ. Одоо mixed conditional. За mixed гэхээр
conditionals харандаа mixed болоод байна гэдэг чинь холилдоод байна те. Тийм учраас хэрвээ чи өмнөх дөрвөн conditionals-а маш сайн болгож ойлгож авч дөрмөө тогтоогоогүй бол mixed руу ороход мэдээч чиний толгойч иргэн. Тийм үү, мэдээж хэцүү санагдана. Хоёрдугаар mixed conditional дээр дөрвөн дээр хэд төвлөрдөггүй. Дөрвөн дээр төвлөрөх юм бол чи алдаа гаргаад байна. Яагаад гэвэл энэ дөрвөн биш нөхцөл байдал агуулган дээр төвлөрч яригддаг цаг. So let's know and learn about what's exactly mixed conditional. It's used to talk about the present or future result of a past condition. Тэгэхээр өнгөрсөн болсон situation ямар нэгэн үйл явц нөхцөл байдлын үр дүн одоо болон ирээдүйн цаг дээр илэрч байгаа тухай ярихад mixed conditional хэрэглэгддэг байна. Мөн түнчлэн зарим тохиолдолд 2 цаг хоорондоо нийлсэн одоо юу гэдэг mixed холилддог эсвэл 4 цаг хоорондоо холилддог гэх мэтчлэнгээр яригддаг. Гэхдээ энэ хэдэн цаг нийлж mixed болж байгаа нь чухал биш. Тухайн нөхцөл байдлыг хэр ойлгож төсөөлж бас түүнээс гарах үр дүн хэр ялгаж таньж байна вэ гэдгээс л mixed conditional-ыг зөв хийх үү буруу хийх үү гэдэг шалтгаалдаг. За хийх өгүүлбэрүүд дээр одоо нам сурах гэж ч юм уу дөрмийн дасгал ямар нэгэн зүйл дээр 3 дугаар conditional болон 2 дугаар conditional-ыг хооронд хайлж аяг жишээр үзүүлсэн байдаг. Тэгэхээр if яраас third conditional орсон тохиолдолд буюу гишүүн өгүүлбэр нь third conditional-ээр хэлэхэд түүний дараалах main clause нь 2 дугаар conditional дээр бичигдэнэ гэсэн үг. Эсвэл if clause 2 дугаар conditional-тай second conditional-тай түүний дараалах үр дүн third conditional буюу 3 дээр бичигдэж байгаа тохиолдолд mixed conditional үүсчихэд. За энэ бол зөвхөн нэг хэлбэр нь. Зөвхөн 2 3 холилдоод гэдэг юм үгүй тий. Өнгөрсөн цаг ирээдүйн цагтаач бас хамтдаа хэрэглэгдэж болдог. Okay? So we should focus on some points when we learn about mixed conditionals, when we need to work on some examples and exercise in a mixed condition. So do not focus on the grammar when you work in mixed conditionals. Тэгэхээр өнөө хэлжсэн те mixed conditional-ыг хийж байгаа тохиолдолд зөвхөн дөрмөөр баримтлах юм бол энэ дээр амжилт гарахгүй. So what should we do then? You have to change the way you're thinking about mixed conditionals in order to really understand. Тэгэхээр энэ цагийг ойлгохын тулд чи бодож байгаа одоо mixed conditional-ийн тухай чи юу гэж бодсон тэр бодлоо өөрчлөх хэрэгтэй. So how? Imagine the situation and imagine when they are happening. Тэгэхээр нөхцөл байдлыг condition-а чи сайн төсөөлнө гэсэн. Төсөөлж иж хизээ болоод байгаа юм бэ гэдгийг ойлгож төсөөлж иж бас хаана болоод байгаа юм бэ гэдгийг мэдэж авна тий. За хаана болоод байна гэдгийг төсөөлж иж үр дүн нь юу гарах вэ гэдгийг ойлгож авна гэсэн. Focus on the situation. Is it happening in the past? Is it happening in the present? Or is it happening in the future? Гэвч бас өмнө хэлсэн тийм үү? Тухайн нөхцөл байдал чинь одоо цаг дээр болоод байгаа юм уу? Өнгөрсөн болоод байгаа юм уу? Ирээдүйн цаг дээр болоод байгаа юм уу гэдгийг маш сайн ялгаж таньжиж түүнээс гарч байгаа үр дүн нь result нь аль цаг дээр болоод байгаа юм гэдгийг чи зөв гаргаж ирч чадна гэсэн үг. So the last point, the most important part is to practice. Practice. When you do more practice, you will understand the mixed conditional quickly. Yeah. Mixed албатай багш нь 4 одоо жишээ гаргасан байгаа. Тэгэхээр хэдүүлээ. Тэгэхээр жишээнүүдээ харъя. Mixed conditional number 1. So past condition plus present result. Тэгэхээр тухайн нөхцөл situation маань өнгөрсөнд болсон юм байна. Түүнээс гарсан үр дүн нь одоо цаг дээр илрээд байгаа юм байна. Okay. He didn't take care of himself. That's why he's sick now. Тэр өөрийгөө ерөөсөө анхаардаггүй байсан.
Okay? Ерөөсөө л өөрийгөө гарганд нь хайсан. Тэрнээс болоод тэр одоо өвдсөн байна. Тэр одоо өвчтэй. За in situation condition буюу нөхцөл байдал үйл явдал нь happen in the past, right? За түүний үр дүн нь одоо илэрсэн байна. Sorry. Тэгвэл in situation mixed conditional дээр яаж бичдэг юм бэ? If he had taken care of himself, he wouldn't be sick. Хэрвээ тэр өөрийгөө анхаардаг байсан бол, тэр өөрийгөө харилж халамжилдаг байсан бол тэр одоо өвдөхгүй байх байлаа. Тэгэхээр these two are the same. Mixed conditional is just another way of saying this situation right here. Яг хоёулаа ижилхэн өгүүлбэрүүд байгаад байгааз. Тэгэхээр mixed conditional гэдэг бол тухайн гүгцэн нөхцөл байдлыг арай жоохон өөрөөр л илэрхийлэхийг хэлээд байна. Okay. За энэ жишээн дээр болохоор үйл явдал өнгөрсөн цаг дээр болсон нөхцөл байдал өнгөрсөн цаг дээр болоод түүнээс гарах үр дүн болоод одоо цаг дээр илэрч байгаа талаар байсан тийм үү? Тэрийг яаж mixed conditional илэрхийлэх вэ гэдэг байсан. Didn't take passable тийм had taken мөнгөдлөн passable I mean past but past perfect. He is sick now. And за энэ to be маань болохоор одоо цаг дээр болж байгаа энэ одоо цаг маань болохоор conditional-ийн одоо цаг дээр wouldn't be болсон байна. Mixed condition number 2. Used to talk about the future result of a past condition. За одоо тэгвэл өнгөрсөнд болсон үйл явдлын үр дүн ирээдүйн цаг дээр илэрхийлэг гарч байгаа тохиолдолд mixed conditional яаж бичдэг юм илэрхийлдэг юм бэ? Хэрэглэгддэг юм бэ? Okay. Jarrell lost all her money in Vegas. She cannot go to Brazil for her birthday. Харамсалтай. Жаргал Лас Вегаст магадгүй мөрөдөд тоглоод ч юм уу өөртөө байсан бүх мөнгөө алдсан. So the condition is in the past. It happened in the past. She can't go to Brazil for her birthday. It's in the future. Магадгүй тэр мөнгөө алдаагүйсэн бол төрсөн өдрөө Бразил тэмдэглэхээр явж чадах байлаа. За энэ үлбэрийг mixed conditional дээр if Jarrell hadn't squandered all of her money, she would travel to Brazil for her birthday. Тэгэхээр хэрвээ Jarrell бүх мөнгөө тэнэг хэрэггүй зүйл зарцуулаагүй байсан бол тэр төрсөн өдрөөрөө Бразил руу явах байлаа. За ингэж бичигдэх нэ. Mixed condition number 3. Used to talk about the past result of a present condition. За тэгэхээр үйл явдал одоо цаг дээр өрнөдөд гэхдээ түүнээс гарах үр дүн өнгөрсөн цаг дээр хэлэгдэж байгаа тохиолдолд яаж mixed condition хэрэглэх вэ? Situation because she is working now. She could not give us a ride. She's working now. Тэгэхээр тэр эмэгтэй завгүй байгаад байна тийм үү? Тэр хин нэг юм завгүй байна. Яг одоо ажиллаж байна. Гэдэг маань present condition болж байна. Одоо болж байгаа нөхцөл байдал. Тийм учраас тэр яах нь бид нарыг унаагаар хөргөж өгч чадаагүй. Хэрвээ тэр ажиллаагүй байсан бол тэр бид нарыг унаагаар хөргөж өгч чадах байсан. Мөн үү? Тэгвэл яг энэ хэлбэрт mixed conditional илэрхийлнэ. If she didn't have to work, she would have given us a ride. But she's working now. She's busy now. That's why she couldn't give us a ride. За, she's working now гэдэг маань mixed conditional дээр мэдээж past руу хувь шүү дээ. If she didn't have to work, ажиллаагүй байсан бол she would have given us a ride. Тэгэхээр could not give гэдэг маань өнгөрсөн цаг байсан тийм үү? Тэгвэл одоо энэ маань mixed-ийн өнгөрсөн цаг дээр would have given
болж хувирч байна. Next conditional number 4. Used to talk about a past result of a future condition. За нөхцөл байдал үйл явдал ирээдүйн цаг дээр өрнөж байгаа бол түүний үр дүн нь өнгөрсөн цаг дээр илэрж байгаа тохиолдолд яаж хэрэглэх юм бэ гэсэн. They will bring food and we didn't make a reservation. За магадгүй өнөө өдөр ч юм уу өглөөний болж байгаа өглөө одоо хүмүүс ярилцж байна. Эсвэл өдөр ч юм ярилцсан. Бид нэр өнөөдөр хоол авчирнаа. Өнөөдөр хоол авчирна. Тэгэхээр энэ ч ирээдүйн тухай яриад байгаа зү. Өглөөнөөс орой гэдэг чинь тийм тодорхой зай байгаад байна шүү дээ. За тэрийг future condition гэдэг юм те. Тийм учраас we didn't make a reservation. Тэд нэр орой хоол авчирна. Авчрах юм чинь хоол авчрах байхад бид нар захиалга хийж явах юм. Тэ? Тэд нэр хоол авчирна. Тийм учраас бид нар захиалга өгөөгүй. Нэг ресторанд. За тэгвэл энэ үйл явдал ирээдүйд болох гэж байна. Түүнээс гарсан үр дүн өнгөрсөн цагт яригдж байна гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. If they weren't going to bring food tonight, we would have made a reservation at the restaurant. Хэрвээ тэд нар өнөө орой хоол авчираагүй бол бид нар ресторанд захиалга өгөх байсан. Захиалга хийчих байсан. Гэхдээ тэд нар өнөө орой хоол авчирна. Тийм учраас бид нар захиалга өгөөгүй. За энэ хэсэг ойлгогдож байна уу? Future condition маань mixed conditional дээр weren't going to bring болж байна. Past result маань didn't make гэдэг маань мэдээж would have made болно. За тэгээ нөхцөл байдал condition яг хаана яаж өөрчлөгдөж байна вэ? Үр дүн яаж гарах вэ гэдгийг л аягүй сайн ойлгочих юм бол энэ ерөөсөө толгой хэрэглээд байх цаг биш юм аа. Окей. За мэдээж дадлага сайн хийж conditional-ыг ойлгоно шүү. Окей. За багш нь 3 жишээ бэлдсэн байгаа. Тэгэхээр тэр 3 жишээний эхний жишээг багштайгаа ярилцчихийгээд үлдсэн 2 жишээг та нар өөрсдөө хийгээд PM-ээр хариу явуулах юм байгаа шүү. Okay? So let's practice. Situation number 1. I'm not a billionaire. I didn't stop working. За энэ жишээн дээр ойлгомжтой болгохын тулд багш нь key өгсөн байгаа. The condition is happening in the present and its result is in the past. За би тэр бомтон биш. Тийм учраас би ажиллахаа зогсоохгүй. Би ажилласаар байна. Тэгвэл энэ үйлдвэрийг mix дээр хэрвээ би тэр бомтон байсан бол би ажиллахаа зогсон. Мөн үү? Харин тэр бомтон хүнд ажиллах шаардлага байхгүй шүү дээ. Гэдэг хэлбэр бодож бичнэ. Okay. So the answer is if I were a billionaire, I would have stopped working. Yay! Okay. За, үлдсэн 2 situation багштай PM-ээр хариуг нь явуулаарай. Okay, thank you for your attention and participation, and have a great day. See you next time.